Монгол улсын үндэсний урлагийн их театр үзүүлж байна. Манай Монгол ард хүмүүс бол эртээрээсээ нүүдлэж, мал аж ахуй эрхэлж, байгаль эхтлийг аргадан аж дурсан ард түмэн. Нүүдэлчин соёлоос улбатай, мал аж ахуйтай холбоотой олон сайхан зан заншил өв соёл байдаг. Үүний нэг нь бол инг хөслөх буюу ингэнд бутгах болох зан үйл юм. Энэ зан үйл бол 2015 онд ЮНЕСКО-д албан ёсоор бүртгэгдсэн байдаг. Инг хөслөх гэдэг маань одоо ихтэй гологдсон бутгыг ингээд ахуулах энэ зан үйлийг хэлдэг. Энэ зан үйлд бол морин хурийн хөг аялгау, хөөсийн аядан, аман хуур, хилэн хуурын бас аядан багтаж нэг цогц бас зан үйл болдгоо. За морин хуураар бол өмчин цагаан бутх хэмээх Монгол ардын үртэн дүү бас тоглож, харагдаж одоо ингээд бутг ахуулдаг. Хөөс хэмээх бас одоо аялгауг бас дуулж ингэнд бутга ахуулдаг. Энэ маань бол одоо тогтсон айдам байхгүй, харин тогтсон үхтээ нутаг нутаг өөр өөр аялгаугаар хөөсөлдөг. Зарим нутагт бол одоо өөрийн мэддэг ардын дундаа хөөс гэсэн үгийг оруулж одоо хөөсөлж одоо харагддаг. Ингэнд бутга ахуулах зан үйл арга маань бол их хүндэтгэлтэй, нарийн дэгж аягтай байдаг. Дан ганц хөөс гэдгийг дуулаад бутга ахуулж чадахгүй бол морин хуурын хөөг шиг аман хуур гих зэрэг бүх хамсарч одоо энэ ингэнд бутга ахуулах зан үйлийг үйлдэтгэ. Ингээ та бүхэндээ хөөслөх ай аялгыг сонирдуулъя.